За, өнөөдөр энэ сайхан өдөр төрийнхөө одоо ажил хөдөлмөрөө үнэлүүлж, төрийнхөө нэр хүндтэй шагнал авсандаа туйл их баяртай. За, мэдээлэл харилцаа холбооны салбарт одоо 10 гаруй жил амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа 19 тавил авлахын маань одоо нийт хамт олонны хүч хөдөлмөрийг үнэлж байгаа хэрэг болов уу гэж бодож байна. Тэгээ цаашдаа маш их зүйлийг хийж бүтээх урам зориг өглөө. Ингээд үргэлж дэмжиж исэн хайртай аав ээж, хань, гэр бүл, үр хүүхэд, нийт хамт олондоо баярсан талархснаа илэрхийлье. Яг мэдээлэл авах үйлчилгээний салбарт бол бид нар бол 17 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд анх энэ салбарын тулгын чулууг тавилцахаас эхлээд одоо хүч хөдөлмөрөө зориулж ажиллаж байна. 1919 50.